小猫在哪儿？小猫在哪？小狗在哪儿？小狗在椅子下面。Муурын зулцага хаана байна вэ? Муурын зулцага тэнд байна. Гөлөг хаана байна вэ? Гөлөг сандлын доор байна. 你在哪儿工作？我在学校工作。你儿子在哪儿工作？我儿子在医院工作。他是医生。Та хаана ажилладаг вэ? Би сургуульд ажилладаг. Таны хүү хаана ажилладаг вэ? Хүү маань эмнэлэгт ажилладаг. Тэр эмч мэргэжилтэй. 你爸爸在家吗？不在家。他在哪儿呢？他在医院。Аав чинь гэртээ байгаа юу? Гэртээ байхгүй. Тэр хаана байна вэ? Тэр эмнэлэгт байгаа. 桌子上有什么？桌子上一个电脑和一本书。杯子在哪儿？杯子在桌子里。Ширээн дээр юу байгаа вэ? Ширээн дээр компьютер болон ном байна. Аяга хаана байна вэ? Аяга ширээн дотор байна. 前面那个人叫什么名字？他叫王芳，在医院工作。后面那个人呢？他叫什么名字？他叫谢鹏，在商店工作。Урд байгаа хүний нэр хэн бэ? Түүнийг Ван Фан гэдэг бөгөөд эмнэлэгт ажилладаг. Цаад залуу нь ямар хүн бэ? Түүний нэр хэн бэ? Түүнийг Ши Фэн гэдэг бөгөөд дэлгүүрт ажилладаг. 这儿有人吗？没有。我能坐这儿吗？请坐。Энд хэн нэгэн байгаа юу? Байхгүй. Би энд сууж болох уу? Сууж болно. 现在几点？现在10点10分。中午几点吃饭？12点吃饭。Одоо цаг хэд болж байна вэ? 10 цаг 10 минут болж байна. Та хэдэн цагт өдрийн хоолоо иддэг вэ? 12 цагт иддэг. 爸爸什么时候回家？下午5点。我们什么时候去看电影？6点30分。Аав хэзээ гэртээ ирэх вэ? 17 цагт. Бид хэзээ кино театр руу явах вэ? 6 цаг 30 минутанд явна. 我星期一去北京。你想北京住几天？住2天。星期五前能回家吗？能。Би даваа гарагт Бээжин явах гэж байна. Та Бээжинд хэдэн хоног байх вэ? 3 хоног байна. Та Пасхан гарагаас өмнө ирэх боломжтой юу? Боломжтой.